санаг авах нь өвчний ангил л. Энэ өвчний ангил бол уламж санаг авах их өөр байна. Бид одоо энэ юуээс анзаардгүй. Гэхдээ анаг авахны дөрвөн үндсээр явахч нэг болохгүй юм бол байхгүй. Гэхдээ Монгол эрдэмтдийн бичсэн эмчилгээний номуудыг уншиж чаад өвчний ангил заримдаа жоох өөр байна. Ямар юугаар өөр одоо хэдүүл үзье. За энийг явуулж та. Энийг тайлбарлаад байна. Шинэ явуулж. За хамгийн гол өөр бичсэн усууд бол Сүм бам биш байж, Жигмэд данзан жамц, Сүм бам биш үжийн дөрвөн ашаа, Жигмэд данзан жамц гэж зоригт бам гэдэг. Үзэгсдийн байсан гэж гайхамшигтай ном бичсэн. За Чожом гэдэг хүн манай өвөр Монголын байр зарим номд Марв Чожомч гэж бичсэн. Энэ хүний бичсэн онцгой гадны дэр зод буюу маш байсгалын торм юу маш гайхамшигт байсгалын хормын сан гэдэг ном өвөр Монгол хоёр ч одоо хөлөрөө гарсан байлээ. Тэр дотор бол маарам чааж юм чинь. Энэ бол маарам хүн биш. Энэ хүн бол одоо бурхан уралдаг гэлэн хүн. Гэлэн хүн. Өөрөөр хэлбэл одоо бүтэлийн төгсгөл байгаа. Бурхан уралдаач гэлэн чааж юм нэмтэл бичсэн гэж байгаа. За 900 онжилын бүтэл зэрэг бүтэлүүдэд өвчний ангилал арай нэг өөр байна. Тэр талаа би та нартай санал болгоо хуваалцаж үзсэн. За бүтэлүүдийн хувьд бол энэ байна. Энэ дээрээс дөрөв аршаа байна. За энэ бол одоо томоо гажид байна. Энэ маш байсан хурмын сав байна. Маш гайхамшиг байсан хурмын сав байна. За дараагийн нь болж. За аргаа хүний дөрвөн үндсэн өвчний ангилыг бол бид ерөнхийдөө мэдж байгаа. Дүзэн юм байна гэж одоо самбаа мангийн жүд доктор юу гэж өчтөв үхлээ. Лүнги над сови леву нибо гэдэг ихэлдэг. Дэхи, шар, бадганы өвчин, тэгээ борын өвчин, тэгээ хон. Тэгээд их анхаг битэг өвчин, тэгээд цуухан тайвар хаун тэгээд суу хаун усан хаун гэдэг ингэж явдаг. Энэ ангилаар бид нар явдаг. Яг амгаахны дөрөв үцээр. Гэтэл дараагаа. Гэтэл туу гаж дотор яаж ангилсан бэ? Бид нар одоо нэг зүйл ихсэн анхаарах хэрэгтэй. Туу гаж гэдэг жигүүр дан замчин ном дотор болоход толгооноос нэг их ангилсан байна. Хий шар батнаас биш. Толгоо өвчин, нэн амар өвчин, нүдний өвчин, хамрын өвчин, амны өвчин, шүдний өвчин хил чих гэдээ ингэж явсан байна. Яагаад одоо монголчууд хий шаргалтнаас нь ах хүчнээс нь ангилахгүй толгооноос нь хөлийн уул хүртэл ангилна вэ? Энийг яагаад одоо бид энэ одоо монголчууд бас нэг зоригтой жигүүд анзан жанцгийн бүтээл бол маш их сонирхолтой биш толгооноос ангил. Тэгээ энэ ангилаар ганцхан одоо жигүүд анзан жанцаа ангилсан юм уу гэж үзэхэр үгүй байна. Бас өөр ангилаар бас байна. За цааш явж. За жишээ нь та хангахны дөрвөн үндэс бол ер нь бол дарамуу маарам усан чаддгийн ном дотор байна. Өвчнийг ер нь базаар үзэх юм бол 4 тэрбум 900 сая өвчин байна гэж хэлсэн шээ. Тэр чинь ялгах ямар ч боломжгүй. Тэгээ хурангуйсаар яваад хамгийн сүүлд нь халуун хүрдэг гэж хоёр болж байгаа байхгүй. Уу тэр бид 4 тэрбум өвчнийг за тэгээ ангийнхны дөрвөн үндэс язгуур үндэс дотор 80 гэж байдаг шээ. 80 мянган дотор 80 мянган өвчин. Тэгээ тэр маань цаашаа дахиад хурангуйлуулж явсаар байгаа. Ингээд одоо 1616 1616-аас 404 үүсэн. Тэгээ 101, тэгээ 6, тэгээ 3, тэгээ сүүлдээ 2 үүсэн гэж хэлсэн. Тэгэхээр уламжлал ахны Монгол ахны нэг онцлог өвчин хичнээн тоо олон байсан ч гэсэн чанарын талаас нь халуун хөдөө хоёр тухайд ийм онцлогтой байсан. Дараагийнх нь. За тэгээ хийний 64 үүсэн, шарын 40 бол багны 41 гээд сүм хов биш үүсэл бол хий шар багн, цус шар сонхоо гээд ингээд хоран гоожагаа үндсэн 6 болгож байгаа. Өвчний мөн чанар бүхэл тогтцооны ойлголтыг мэдээ түүний үндсийн танин байж нэгтгэн дүгнэх ийм шин аргыг бол сүм хон биш болж байгаа гэж хэлсэн. Тэгэхээр үндсэн 6 өвчнээ мэднэ гэдэг бол үндсэндээ хамгийн одоо чухал ойлголт болж ирж байна да. За жишээлбэл жигмэнд анцсан юм зөөрийн бүтээлтэй өвчний ерөнхийд нь хоёр гол тогтцоо тухайж ирсэн байна. Шатхааныг барьсан үндсэн өвчин, ош хорныг барьсан үндсэн өвчин гэж хоёр үндсэн өвчнийг ялгаж байгаа. Ингээд төлөөс толгооноос нь хөл өртөх болж байгаа өвчин зассан. Шатхааныг барьсан үндсэн өвчнөд бол хий шар батган цус шар ус хорхоо гэдэг үндсэн 6 өвчин харин ош хорныг барьсан үндсэн өвчин гэдэг тодорхой бий болгосноор өөрийн туршилт болдгоорсон сэтгэлгээний томоохон дэвшил болсон. Өвчний шалтгаан байгаад орон үгүй бол өвчлж чадахгүй. Үүнтэй адил орон байгаа шалтгаан үгүй бол мөнд өвчин үгүй юм. Өөрийн өвчний орон болохоо 506-аас хацхан суудаг ингэж багтаагаад ингээд одоо шалтгааныг барьсан орныг барьсан гэж хоёр одоо үндсэн өвчин болж байгаа засаж ирсэн байна. За ингээд амгаа хүний дөрвөн үндсээс одоо амгаа хүний дөрвөн үндсэн бол манагчуудын тайлбар, манаг тантуу, зажин шажилтын тайлбар, бид нар он бидэг дотор бол цус сав өвчин нарийн судалж олон төрлийн ангилалд туваадаг. Хамгийн гол бүтээлүүд
практик олонтой тохиолдог, эмчлэр бодитоогоор эмчилдэг, үргэж хэрэгдэг, хэрэгдэг цус сав, савын халуун ба хүйтийн өвчин тухай ойлгохдыг тодорхой тус. Ангийнхны дөрвөн үндсийг мэднэ тийм. Хүйтийн өвчин тэдэнд халуун өвчин тухай маш сайн тусгасан байдаг. А тэгвэл жимүүд анзан жимсийн том гаш шигдээ зохиолдог, өвчний хорангуул нэгтгэн дүгнэх харгаа хэрэглээд цус сав тус бүрийн халуун үүтэн өвчин гэсэн хоёр үндсэн хэсэгт ангилаад үүгээрээ практик өвчин зүүн тогтлыг ойлгож эмчлэхэд хялбар үрдүн сайн болж үндсэн өвчин ялган үйлчлэгээр төгсдөө хэлбэрт оруулсан. Энэ бол дорн дахны ангаахаан монголчуудын оруулсан хоёрын нэг хэсэг гэж үзэж болно гэж би дотор бодож байна. За дараагийн ном бол энэ одоо маш хайхмжт хоёрын. За маш хайхмжт хоёрын сан гэдэг энэ зохиол бол 1921 оноос 1922 оны хооронд бичигдсэн. Богд Явзан Дамбын хүрээний эвийн сургуулийн одоо сургуулийн болоод хийдийн одоо гилэн бурхан урлаж чааж юм зүйдэг хүн нэгтгэж бийцэн байна. Ганцхан жилийн дотор нэгтгэж бийцэн шууд барилсан барийн ном нь бол цөөхөн ч гэсэн Монголд байгаа. За энэ номыг бол Монголд одоо хоёр хүн голлож орчуулсан. 1990 онд одоо Балган сүм гэж хүн орчуулсан. Лам хүн байсан. Их сайхан орчуулга байгаа. Дараа нь бол Санж Дож гэж бас лам хүн орчуулсан. Монголд одоо хоёр орчуулгатай. Бусад орн төдийл энэ ном бол тархаж чадаагүй. Тархаж чад. За энэ бол 10 монголчуудын байдлыг эмчилгээний одоо гол ном байсан гэж би дотор бодож байна. За зааш. Одоо энэ ном бол бас сонирхолтой. Суцаар уншлах, шээсээ шинжлэх, зүүн билгээ бүтээх, өвчнийг идэх хөх шинжийг тооц харах, эмийн хүчин чадлын тус эрдэм, эрдний эм, тэгээд одоо шүтэн байдлаар гисчээд, өвчнийхээ ангид мөн толгоо, нүдний өвчин, чихний өвчин гэж толгооноос нь ангисан. Туван ажчихсан ангилаад толгооноос нь хөл хүртэл бүр хожим 1922 он бичигдсэн, чааж үнцгийн гоо бичсэн энэ номдчсэн бас л өвчний ангилыг толгооноос нь хөлийн уул хүртэл ангилдаг энэ ангил. Тэгэхээр одоо бид бол урагта яаж явуулдаг та ангаахны дөрвөн үндсэн ангилыг заачаад монголчуудын ангилал бол ерөнхийдөө бас толгооноос нь хөлийн ангилдаг энэ ангиллаар бас одоо бичиж гарах нь зүйтэй гэсэн юм бодолтой байгаа. Ингээд энэ хүн бол маш сайн бичсэн. Ер нь энэ дотор бол халдвар төвшний чиглэлийн зүйлүүд монгол орнд илүү тохиолддог өвчнийг эмчилсэн аргууд дээрэс нь одоо нэг монгол эмчилгээний аргуудыг бас их сайн оруулж өгснөөр их онцлогтой. Ингээд их олд хэлүүдээс ишилэл авч энэ бүтээлээ бичсэн тухай тэмдэглэсэн байна. Энэ бүтээл дотор одоо бидэнд одоо нэг юм дутагдж байгаа зүйл байна. Манай Монгол сүүлийн үед их шүүмжлэгж байгаа ар монгол. 6 сартаа, 5 настай, 4 настай хүүхдээ судцыг бариад байгаа. Энэ бол их буруу гэж үзэж байгаа. Тэгээ бид нар одоо судалгаа хийсээр байгаа. Хүүхдийн өвчнийг оншлох аргыг одоо яаж барьж ийсэн, яаж шинжилж ийсэн талаар судалгаа хийсээр байгаа. 4 ном болсон, 5 ч ном болсон. Одоо энэ бол нийтлэгдээ бас нэг хүн судалгаа хийгээд явж байна. Удахгүй энээр бас эрдмийн зэрэг зөв хамгаалах ба өөрөлдөд хүүхдийн чихний дэлбэрийн арын судалгааг уншилтаа их сайн бичигдсэн. Энийг хамгийн анх бол 15-р зуунд төвдийн одоо алдартай энэ гомн гинт гожиг дэлг гэдэг хүний бүтээл бай. Гомн гожиг дэлгийн бүтээл бол хүүхдийн чихний дэлбэрийн судалгааг яаж уншилах аргаа их сайн бичсэн байна. Дараагийн ном нь болгоо Дэвүмар Данцан Помцгийн одоо шилгэн шилбэрэн гэж имийн ном бичсэн хүний номын дотор бас хүүхдийн өвчний чихний судалгааг маш тухай их сайн бичсэн байна. Гэхдээ Дэвүмар Данцан Помцгийн номыг бодвол тэр өмнө бичигдсэн гомн гожиг дэлгийн ном их сайн байна. Яг нь зураг сайн. 12 зурагтай зур тусуулгаар хүүхдийн өвчин маш сайн ялж байна. Тэгээд тэр ном дотор бичсэн байна да. Хүүхэд төрснөөс хойш 12 өдрөөс 8 нас хүртэл хүүхдийн зөвхөн чихний судалгааг нь уншилно. 12 өдрөөс нь 8 нас хүртэл. Түүнээс биш одоо судалгаа байх. Яагаад гэвэл судалгаа байдаг нь энэ хүртэл хүүхдийн судас өөрөө бүрэн бүрдэд гүйцэд төгс болсоогүй байдаг тул судалгаа байхад эндүүрэл гардаг. Тийм учраас судалгаа байхгүй харин чихний судалгааг нь уншвал эндүүрэлгүй байдгийг хэлсэн. Тийм учраас одоо төрснөөс нь хойш 8 нас хүртэл хүүхдийн чихний судалгааг нь уншвал хамгийн зөвгээд тэгээд эрүүл хүүхдийн чихний тухай маш сайн бичсэн. Одоо тэнгэрийн хүүгийн чих гэж юу юм? Хүний хүүгийн чих гэж юу юм? Гахаан чих гэж юу юм? Амьдны чих гэж юу юм гэдэг. Ингээд дөрөв хувааж байгаа зассан юм. Одоо та нар өөрснөө чихийг үзэхгүй юу?
Энэ миний сайн нэрсэн бол дөрүүлээ эрүүл хүний чи. Тэгээд ончит нэр буюу явт нэрийн цаана одоо юу вэ? Хүн болгоны чи хөөр хөөр бай. Гэхдээ эрүүл хүний чи бол ийм дөрүн чихэнд одоо хуваагддаг юм аа гээд ингээд одоо маш нарийн засхаргуудыг зааж байна. За дараа нь би яагаад энэ дөрүнч өглөө? Дараа нь чоч онцгой 1922 онд бичсэн онцор гадны дэр зүйл гэдэг буюу маш их юм шиг байсан дээр хөрмөн сан гэдэг зохиол доктор бүгдийн чихний суцаар уншиж байгаа тодорхой байна. Хоёр дугаарт ямар арга байна? Хоёр дугаарт бүгдийг ойлгох дугаар уншиж байгаа арга байна. Халуун бүгдийн хадын үгсийг яаж унших? Гурав дугаарт нь ямар арга байна? Ганцхан шатар өгөөсөн байна. Бүгдийн үг эдгэл үхгийг юм уу өвчний хүн төмөрийн яаж залууд вэ? Ихийнхэн сүг устай аяг дотор тусаага хахтаар нь доошо унжаага байдлаар нь хаан тогтж байгаа орн шуу бас уншуулдаг аргыг бичсэн байна. Ингээд одоо бид бол хүүхдийн уншилтааны чиглэлээр бас нэлээд юм уу хийх шаардлагатай болсон юм болоо удаа гэж бодож байна. Энэ ном бол бас их сайхан ном зөв уншиж ойлгох энэ дотор бол их юм байна. Ингээд нөгөө төлөв 22 он бол бичсэн гэдэг чинь одоогоос нэг 198 жилийн өмнө бичсэн. Өнгөрсөн зууны ихэ бичсэн. Хамгийн сүүлийн одоо гол ном болов да гэж ингэж бодож байна. За тэгэхээр маш их юмш тулгын сан дотор их сонирхолтой. Хийний 64 өвчний 30 өвчин болгоод шарын 47 өвчний ердөө халуун үүдэн. Халуун шарын өвчин хүүтэй шарын өвчин гэж хоёр хуваагаар зассан. Бадганы өвчнийг бол өөрийн үндэс, бусдын үндэс гэж хоёр хуваагаар өөрийн үндэс 41-ээс нь өвчнөөс нь ядуур болсон 6 бусдын үндэс өвчний бор, цайвар, үнээс борн халуун цайвар хүүтэн гэж тэгээд хурангуулаад зарцсан байна. Хийний өвчнийг бол ер нь гисэн байл л да. 64 өвчнийг язгуурын 30 болгоо 30-аа язгуурын 20 болгоо язгуурын 20-аа цаашаага үндсэн 8 болгоо 8-3 одоо янзын имээ зарцсан байна. Тэгэхээр зарцдаг арга нь маш тод хурангуул өвчний тоо хичнээн их байх юм тийм одоо чухал бас биш юм. Гэхдээ таньж мэдэх нь бол их чухал цаашаа болж байна. За жишээ нь одоо зүрхний өвчний талаар би анхаарах үе дөрөв үндсэн зүрхний өвчнөг зүрхт ойлгосох, зүрхээр хатгах, зүрхний халуун, зүрхний ус, зүрх бодуу өөрөх, зүрхний хорхоо, зүрхний хар хайлаа гэсэн 7 өвчин байгааг бол бид мэдэж байна. За би одоо ярих гэж байгаа нь өвчний ангил зүв тогтоож байгаа. Тэгээд одоо энэ уламж шаргал ахааны буюу Монгол амгаан ахааны өвчний бүх ангилуудын үндсэн өвчнүүдийн гол өвчнүүдийн бүгдийг одоо англи хэлээр орчуулах шаардлага байна. Ялангуяа одоо манай Монгол энэ ар монголчуудын нэг тэр ихчгүй. Яг л бол монголчууд одоо гадаад орнд их ажиллаж байна. Польш усад их л одоо 100 гаруй монгол ич ажиллаж байна. Тэгэхээр одоо бидэнд таны зүрх солигчжээ гэдгийг одоо англиар юу гэж хэлэх вэ? Нөгөө хүнд чи ямар таны зүрх солигчжээ гэдэг нь хэн ойлгохгүй шээ. Тийм учраас бид яах ёстой бол одоо Монгол ангийнхны дэлхийд гарахын тулд нэр томьёогийн зөв онцтой орчуулах ёстой. Бүр англи хэлээр орчуулах. Энэ одоо их чухал асуудал байна. Энэ ажлыг одоо бид хамтарч хиймээр. Энэ ажил одоо хийгдэж эхэлсэн. Одоо би жишээлбэл өөрийнхөө энэ судалгааны үр дүнгээс тань. Миний энэ судалгаа бас бууруу ч байж магадгүй. Тийм учраас таарах надад бас туслаар. Яг л энэ их амаргүй ажил байна. Та дараагийнх нь болчих. Жишээлбэл за төвдөр бол нэмч зүрх ойлгосох тийм ээ. Нинсэргүй зүрхээр хатгах. Нин цадгүй зүрхний халуун. Нинчгүй зүрхний ус. Нинтгүй зүрх будангүй. А нингийн сэрэнгүй зүрхний хорхоо за нин над хайлаа гэвэл одоо хайлаа наггүй гэж байгаа хар хайлаас. За энийг одоо яг монголоор хэлэхэд орчуул. Энэ бол хуучин цагийн орчуулга. Орчин цагийн энэ нэршил болохоор зүрх дайрс гэдэг нь зүрх одоо хөөр хөвчин тийм. Эсвэл утрал. Хөөр утрал хоёр төрөлтэй юм гэж үзэж болно. За зүрхээр хатгах нь одоо зүрхний шийдэс чэйжний баг. Зүрхний халуунгүй зүрхний цочин үсэгдэж, титэн цоцны цочин хамшиж байгаа. Зүрхний усгүй зүрхний өнгөцөлт нь шингэн гарч байгаа. Энийг одоо зүрхний ус гэж үзэж байна. Зүрх бодон өрөхгүй стенэ кардио би зүрхний цус багтах өвчнөр одоо ингэж хэлж байгаа. Зүрх цус багтаад бодон өрөх шинж. Зүрхний хорхоо гэдэг нь халдварт перикардит буюу халдварт одоо миокардит. Урчингийн зүрхний урчингийн халдвар авсан юм өвчин. За зүрхний хаа хайлаа гэдэг бол их асуудалтай байна. Энэ бол ерөнхийдөө сэтгцэн өвчлөг болж байна. Ингэж одоо монголоор орчуулж болж байна. За дараагийнх нь болж. За дараагийнх нь одоо шууд орчуулъя англиар. За тэгвэл нөгөө зүрх дайлгсан нинчэ гэдэг бол одоо bipolar disorder гэж хэлдэг. Энэ яагаад ингэж хэлж байгаа вэ? Хоёр туйлд ингэж гэдэг ойлголт байдгийг. Хоёр туйлд
одоо сэтгэл цочлоны юм гэж. Өөрөөр хэлбэл заримдаа сэтгэл хөөрөөд заримдаа утгад ордог. Энэ одоо шин тэмдэг маш их байдаг. Энийг бол ерөнхийдөө энэ нинчо гэдгээр авч үзэх болох юм байна. Ингэж одоо үзэж юмчлах их боломжтой юм. Зүрхний шигдээс бол хаа татаа шууд орчуулж юм тийм. Ингээд бол зүрхний цочмын шигдээс бол fever of the heart гэж хэлж болж юм. Зүрхний ус бол fluid formation in the heart гэж болж юм. Зүрх удам өрхөөр ischemic type of problem гэж болж юм тийм. Ischemic гэдэг нь зүрхний цус багтах өвчин. За тэгээд зүрхний хорхог бол viral infection of the heart. Зүрхний вирусын гаралтай халдвар. Одоо зүрхний хорхог бол. Тэгээд heart cardio бол mental disorder. Сэтгцийн өвчин. Mental disorder гэж орчуулбал бас болж байна. За цаашаа дахиад. За одоо тэгвэл ICD-10 бол дэлхийн дахинд барьдаг International Classification of Disease гэдэг ийм англид байна. Энэ англилд уйлдуулж үзэх юм бид үзэх юм гэж хэв. Ер нь одоо та нөхдөд үн гадаадын хүн үзэх юм бол ер нь гэдэг энэ англилаар уламжлалт ухааныхаа өвчнээ англид энэ англилаар энэ нэршлийн нэрлүүд хийж ойлгов. Дэлхийн ямар ч газар очихын ойлгов. Тийм учраас бид бол энэ ангаахны одоо ангаахнаар цаашаа дэлхийг гаргахад энэ нэр томьёо зөв болох нь их чухал гэж ойлгоод байна. За тэгэхээр bipolar disorders, myocardial infarction, acute myocarditis, pericardial effusion, ischemic heart disease, infective pericarditis, infective myocarditis, mental and behavioral disorders. Ийм хэлбэрээр одоо орчуулгууд ямар вэ? Бидний ийм ажил эхэлсэн. Одоо цаашдаа бол 506 сарын илгэний 18 өвчлөж байдаг юм. Ингээд цаашаа одоо бүх өвчнүүдээ ингээд бүгдийг одоо ингээд төвдөөр Монголоор хуучин орчуулга, орчин цагийн орчуулга, англиар юуж орчуулах уу? Олон улсын өвчнээ ингээд юуж хэлэх үү гэдэг юм. Ингээд одоо нэг гаргачихвал цаашдаа одоо энэ Монгол ангаахны хөгжил их хөв нэмэр оруулаа гэж ингэж бодож байгаа. А нөгөө талаар бидний одоо үний хийж байгаа ажил бол өргөн хэрэглэгддэг 100-аас 150 жорийн хэрэглэн пайн буюу тус хэрэглэмийг бүгдийн хаагдлуу буулгах хэрэгтэй. Ингийн тулд одоо жишээлбэл мон дөрвийн тангийн пайн ингэж хий хижгийн халууны боосруулна. Тэгээд цайвар батгах нь, бор батгах нь, хоосон халуун, цусан хатгалыг дагна гэж байдаг. Тэгвэл одоо энийг орчин цагт юу гэж боолгож ойлгох? Сайнхан орчин цаглуугаа буулгасныгаа одоо бид сая англид орчуулчих юм бол манай эми хэрэглээ бол дэлхийд гарна. Зөвхөн Монгол тэгэхээр одоо хий хийдгийн халууны босруулах нь бол та бидний мэдлээс биш өөр хүн одоо энэ хий хийдгийн халууг ямар юм байдгийг мэдэхгүй ш. Харин энийг одоо орчин цаглууд үүсгэж буулгах юм бол орчин цагийн эмчлэл бичнэ. Дээрээс нь одоо дэлхийд одоо магадгүй уламжтай гараа явах юм бол тэр англид зааг нь хажаа өөрөө жоргүй хэрэгж бас болно ш. Тэгэх юм бол энэ ангаах хүн ч дэлхийд гарна. Бид энэ гарахын тулд энэ нэр томьёо сууж суулгаануудыг сайн хийж өгчөө дээш гарах хэснэ. Тэгэх юм бол одоо амжилттай хүрнэ. Энэ дээр одоо бид таа нөхдөд маш одоо арим туршлагатай хамтраад ажиллах юм бол ингэж одоо нэр томьёодыг шинжилж гаргавал энэ ангаах хүн хөгжил их одоо дүрэн болно гэж байна. Баярлалаа. Баярлалаа.